Хүн бүхэнд баярлалаа. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь өнөөдрийн мэнд хүргэе. 2026 оны 1-р сарын 10 11. За, Шарав ахын аваргын найраг тэмдэглэж байна. Хошой аваргын найраг тэмдэглэж байна. За, хөдөлмөрийн аварга харагдаж байна. Эрхийн бичиг 1 сая төгрөг 12 сарын 30-нд авсан байна. За, Шарав ахаас сэтгэгдэл сонсъё. Хамдаа юм хэцүү. За, ярьж байгаа. За, сайхан байна. Гоё байна. Ах дүү нар оруулаад сайхан байна. А бүгдэнд нь ажлаа амжилтсан. За, ахаа сэтгэгдэл. Аваргын найраг болж байна. За, хөдөлмөрийн аваргын найранд ирлээ. Сайхан байна. За, хэдэн удаа хэдэн цаг явсан бэ? Яаж аварга болов? Ямар шаардлага хангаж аварга болчихвоо? Нөгөө таван шаардлагыг дөрвийг хангасан шүү дээ. За, ямар шаардлага байв? Нэгдүгээр цаг. За. Тэгээ хоёрдугаарт нөгөө гүйцэтгэл. За. Тэгээд осоод ославаад. За. Тэгээд чинь ингээд ямар таван үзүүлэлтээр шалгаруулаад тэгээд дөрөвт нь шалгараад нэгд нь яг 98% яг нөгөө 100 хүрэхгүй 98% байсан. Хамгийн дээд нь 104% байсан гэсэн. Тэгээд тэр нь болохоор цагаа нөгөө бусдымаараа надаас арай доор яад чинь тий. Тэгээд За, таван шаардлагын дөрвийг хангаж 98% та аварга болсон. Шавьдаа баяр хүргэе. За. За, анаа сэтгэгдлээ хэлнэ. За. Баазын хошой аварга Шарав Чямз дүүдээ ажлын амжилт, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээ 98% гүйцэтгэлд аварга болно гэдэг чинь юу? Таван шалгуурыг тавууланг нь бараг 100% биелүүлсэн гэсэн үг шүү дээ. За, тэгээ ажлын амжилт. За, байгууллагын хошой аварга болсон Шарваа дүүдээ баяр хүргэе. 2026 онд эрүүл саруул байж улам их ажлын амжилт гаргаарай. Үр хүүхд ач цээгээрээ хүрээлүүлсэн 100 настай 6 таяыг тулсан өвгөн болоорой. За, Чанцай эгч хэлье. Оо, баяр оруулсан. Баяр. Аа. За, Шавиад хошой аварга болсонд нь томоос том баяр хүргэе. Улам их амжилттай, эрүүл энх урт удаан наслах болтугай гэж ерөөе. Агаа барай. Агаа ярьцаа. За. Асуу асуу. За. Миний хүү одоо юунд ирсэн байгаа юм? Мэдэхгүй. Тийм шүү дээ. Шавь ах нь хөдөлмөрийн аварга болсон гэж хошой аварга. Оо, за баяр хүргэе. За, баяр хүргэе. За хүү за. За, баярлалаа. Би яах юм бэ? За. Чи юунд ирсэн? Би баярт ирсэн. Ямар баярт ирсэн? Ажлын баяр, хөгжлийн баяр надад сайн ажилласан гэх. Аа, яг зөв. Шавь ахдаа баяр хүргэе. За, Шавь ахдаа баяр хүргэе. За, баяр хүргэе гэж. За. За, Кивана. Юу хийж байгаа юм? Юм идэж байна. За. Аа. Чи аавтай юу хийх юм? За, өмнө жилээс яг ингээ байж байсан, энэ жил ч гэсэн ингээ байж байна. Дараа жил ч гэсэн хөдөлмөрийн аварга болоорой. Аа, хөдөлмөрийн аварга болоод л байгаа л байна л та. Гурван удаа бол юу гэдэг? Дархан аварга болоорой гэж ерөөж байна. За. За, мөнх одоос суна. За. За, мөнх од хаана ирсэн? Хэлээ. Аа. За. Хайртай шүү. Шүү. За, хайртай шүү. За, баяр хүрэх үү? Баяр. Аа. За. За, өөрөө Цаашаа явъя. Өөрөө юу хийсэн? За, баяраа дээ. За, баяр. Эхлээд ингэж. За, за. За, аавдаа баяр хүргэе. Олон олон жил үр хүүхдүүдээ баярлуулаарай. За. Энд ирсэн хүмүүстээ бас шинэ оны мэнд хүргье. За, баярлалаа. Шинэ оны мэндийг мартчих. Өөдөө мэнд. За, өөдөө мэнд хүргэх юм уу? Өөдөө амин. За, амин. За, энэ. Сайн байцгаана уу? Юу ярих вэ? Юу ярих, юунд ирсэн? А та барих юм уу? За, манай аав болохоор ер нь цаг бол яс барьдаг. Ясны ийм ажил хэрэгч хүн байгаа. Юу ч болсон маргаашийн ажлаа бодож байдаг. Тэгэхээр дайн болсон ч ажиллаж. Дайн болсон ч ажлын цагаа барина. Тэгээ аавдаа хайртай шүү. Баяр хүргье. Халуун баярыг хүргье. Хайртай шүү. За. За, баяраа. А би юу? За. Ямар ч гэсэн баяр хүргье. Тэгээд хэлдэггүй ч гэсэн аваар бахархдаг шүү л. За, гоё юу. За, Энэ та одоо камерамен ямар сайн юм бэ? За, хаана ирсэн? Юунд ирсэн? За, бүгдээрээ сайн уу? Хөдөлмөрийн аварга аваад хошин аварга болоод би хошин гэхээр нэг гайхаад зөнхгүй юу? Юу аа бүр тэгэж аймар нарийн ээж хүн амьтан инээлгэх юм болоо гэсэн чинь яг 2 жил ингэж хөдөлмөрийн аварга болохоор тэгэж хэлдэг юм билээ, ойлгохгүй байгаад байсан. Тэгээд аавдаа хайртай шүү. Мундаг шүү. Ийм гоё өмд авч өгсөн би. Гоё бэлгээ өгсөн байгаа шүү би. Аа, гоё өмд авч өгсөн гэж шүү. За, болчлоо. Болцсон. Сайхан жил. Сайхан баяр баяр болсон. Я хаана юу юм бэ? За, сайн л мэдсэн шүү дээ. За, баяр хүргэе. За, юунд ирсэн? Хөдөлмөрийн Хөдөлмөрийн хошин аварга. Оо, яа гэсэн. Аа, халуун баяр. сайн л За. За, болчлоо. Хааяа нэг амсаад ирэхэд нь халаглаж авъягаа битгий зэмлээрэй. Хаяад нэг өдөр яваад өгөхөд нь халамцуу дүрийг нь хүртэл санадаг юм шүү. Ааваасаа ирсэн дуудлага болгоныг алдалгүй аваад ярьж байгаарай. Алс хол яваад өгөхлөөр ай тэр дуудлага ч их үнэтэй шүү. Аав яхав болох л байлгүй гэж алаглаж буй хойш тавиарай. Аягүй л бол ээжийгээс чинь өмнө аяны шувууд аваад явчихна шүү. Ээжийн шиг чинь тэд байнга өглөхгүй ч эргэж ирэхгүй хүүг зүрхэн доорт л хэлдэг юм. Ээжийн шиг нь тэд янгинаа тоочихгүй ч эргэж эдгэрэхгүй хойноо л нэг ёолдог юм шүү. Аавыгаа хайрлаж яваарай. Тамхи шингэсэн гаригт нь ахиад нэг үнэрлэгсэн аав аа. Таныхаа надад хадгалсан чихрийг ахиад нэг хүлхэгсэн. Сахалтай тэр урууланд нь ахиад нэг өнсүүлгсэн. Салхи сэвэлзсэн талаар ахиад нэг аавтайгаа алхахсан. Өвгөн муу аавынхаа хувцсыг угаад үзлүү би. Өтөл болсон аавынхаа хөлийг барьж үзлүү би. Ядарсан муу аавынхаа орыг нь засч үзлүү би. Яалаа та. Би чинь юу билээ гэд бодож сууна уу? Холын хол явхаас өмнө хорсолтой юм шиг аавыгаа жаргаа. Тэнгэрийн зүг хөдлөхөөс өмнө тэнэг юм шиг аавыгаа жаргаа. Хариу нэхэхгүй яасан их хайр вэ ааваа? Хаяад явсан ч гэлээ яасан их буян бэ? Өр өмтлөн сэтгэл тань яасан их тэвчээр вэ? Өтөл таны минь зэмлэл яасан их ухаарал вэ? Аавыгаа хайрлаж яваарай. Баярлалаа. Тий. Аки үнэртсэн цэнхэр талын адуун дандаа сорлог байдаг. Уучуу тайван ухаантай аав ээ. Үг нь дандаа эрдэнэ байдаг. Зүүд хүртэл жаргал эрдэ. Зөв явбал зүүдэн зүүдэн зам буйлаа. Нар үдсэн буурал талыг салхин дандаа бүлээ байдаг. Насан өндөр сайхан ээжийвээ. Санаан дандаа сүү байдаг. Зүүд хүртэл жаргал цэрдэ. Зүү явбал зүүдэн зүүдэн зам буйлаа. Хүчин туулай хярсан бултыг харахад нэг л нөмөртэй байдаг аа. Бүү аясан бүсгүй хүний харц нь дандаа зөөлөн байдаг аа. Зүүд хүртэл жаргал сэрдээ. Зүү явбал зүүдэн зүүдэн зам буйлаа. Зүүд хүртэл жаргал сэрдээ. Зүү явбал зүүдэн зүүдэн зам буйлаа. За, баярлалаа. Аава Адууныхаа бэлчээрт дуулдаг хүн байсан. Бага наснаас чихэнд хоногшсон. Бариг л хоолойтой дуучин хүн байсан. Миний аав адуу ухаантай минь дуучин хүн байсан. Миний аав дуучин хүн. Миний аав дуучин хүн. За, баярлалаа. Уудмын талаас ч гийгүүлэн байдаг. Ургах наран шиг туяарсан уйруухан хайранд чинь би үргэлж мөнхийн гэрэлтэж явна би. Зөндөө ихээр хүсэн хүлээсэн зөнгөөр учирсан хайр минь юм шүү дээ. Чи минь аргадан аргадан чамайг л энхрийлсээр ариухан гэгээн итгэл юм шүү дээ гэж. Morning guys, I could stare like watching stars. I could walk you by and I will tell without the fault you'll be mine, won't you mind if I took your hand tonight? Тийм байна, би хань байна. Тэгээ ханьдаа ингээд байгууллагын хошин аварга болсонд баяр хүргэе. Тэгээд гэр бүлийнхэн зүгээс хайртай шүү л гэж хэлье да. Мундаг байдаг шүү л гэж хэлье. За. Өндрөөс өндөр амжилт хүсье. Дараа жил дахиад дархан аварга болно. Өрөө өрөө. Өрөө өрөө. Өрөө өрөө. Э эдэр. Наа чи ане юм устгаад өгье. Мэ мэ. Бас илрүүллээ. За, баярлалаа. Харин би та хоёрыг За, ингээд Шарваадаа эрүүл энх аз жаргал сайн сайхан ерөөе. Дээр үед 5 жилийн гавшгаач гээд ирсэн бай. 5 жил дотор хамгийн их амжилт гаргасан хүн одоо 5 жилийн гавшгаач болж байсан. Тэгсэн Шарваа маань одоо ерөөсөө сүүлийн хэдэн жил дараалаа шүү. Хошин аварга боллоо. За, тэгээд дархан аварга болох болтугай. Сайн байна, ажлаа сайн хийж байна. За. За. Дающий вечные законы.